Түүдийн 91% хүүхдийн мөнгийг олгож байгаа. За тэгвэл бүх хүүхдүүдэд хүүхдийн мөнгө олгох хэсгийг төсвийн тодтоглоор шийднэ гэж хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд болгон туяа мэдгдлээ. Учир нь төсвийн тухай хуулиар зардал нэмэхийн тулд заавал тодтогл хийх ёстой юм. За эдийн засгийн нөхцөл байдал энэ онд төлөвлөдөх бондын үрний асуудлаас шалтгаалсан. За мөн засгийн газраас баталсан хүүхдийн мөнгөнд тэтгэмж олгох журмын дагуу энэ оноос эхлэн нийт хүүхдийн 91% буюу 115 сая хүүхдэд хүүхдийн мөнгийг олгож байгаа. За гэтэл улсын бүртгэлд байгаа мэдээлэл иргэнд байгаа мэдээлэл хоёр хоорондоо зөрж улмаар хасагдох ёсгүй хүүхдүүд хүүхдийн мөнгнөөс хасагдсан асуудал гарч иргэдийг бухимдуулдаг юм аа. Хүүхдийн мөнгө халамж гэдэг категоридор олгогддог. Тэгээд халамжийн зарлаас бас хасах ёстой гэдэг энэс а бүр энэс том дүнтэйгээр хасах ёстой гэсэн зөвлөмжийг тухай үед өгж исэн байлээ. Тэгээ энэ хүрээнд 9% хасаж улсын хуралд өргөн байрж ингээд баталцсан. За энэ одоо энэ хамгийн гол нь иргэдийн бухимдаад байгаа асуудлууд нь нэгдүгээр нь төрийн мэдээлэлд байгаа мэдээллүүд чинь зөв юм уу? Зүгээр жирийн иргэд энүүнээс яагаад хасагдчихваа? Одоо том төрдөр байгаа төрийн мэдээллүүд иргэндэр байгаа одоо мэдээллүүдийн хоорондын зөрүүгөөс үүдэд хүүхдийн мэдээлэлээс энэ хүүхдийн мөнгнөөс хүүхдийн мөнгө авахстай иргэд ингээд хасагдсан байгаа нь хамгийн бухимдлыг дүрлээд байгаа. За 7 сарын 1-ний сүмэн төсөв тодотгож сайлан тэтгүрлэлт гэмжийг нэмэх чиглэлийг өчигдөр Монгол Ардын намын бүлэг эцсийн газар төгсөн. За үүнд хүүхдийн мөнгийн хүүхэд бүрт олгох асуудалч багтжээ. Төсвийн тодотглолоор хүүхдийн мөнгийг буцааж олох энүүнийг бид нар тооцоо судалгааг нь хийсэн сангийн ааманд бас хөргүүлсэн байж энэ. Төсвийн тодотглолыг мэдээж хийх нь төсвийн орлогын боломж олцоог бол сангийн аам гаргадаг. Тэгэхээр тэтгүртэй холбоотойгоор, цалинтай холбоотойгоор, хүүхдийн мөнгөтэй холбоотойгоор төсвийн орлогын боломж ямар байгааг хараад сангийн аам төсвийн тодотглолыг одоо улсын хуралд гоо өргөн барьж нүнийг шийдвэрлэх байхаа гэж бодож байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн хүүхдэд харж байгаа ээжүүд, төрийн алба агчдын хүүхдүүд тэтгэмжээс хасагдсан учраас иргэд бухимдалтай байгаа. За тийм ч учраас бүх хүүхдэд хүүхдийн мөнгийг олгох асуудлыг шийдвэрлэх гэж асуудал хариуцсан сайд нь ийхүү мэдээллээ.